Миний бол хамгийн том хобби бол компьютер тоглоом өөр байгаа. Тэгээ хотоо хүртэл тоглосоор энэ дөнгөд тоглоом хийгээд ингээд явж байна. Дээрэс нь зүгээр ингээд нэг хоёрын орон тоглоом биш. Дэлхий дээр өрсөлдөхүйц юм бүтээл гаргаа. Дээрэс нь яг энийгээ бүр ингээд ажил амжилтлаа болгоод тий. Ингээд явна гэдэг чинь өөрөө бүр ингээд уртаа байхгүй ахын аргагүй зүйл байхгүй. Юу зогсох мандаг бүр улам л ингээд сайжрахыг хүсэл тий. За видео тоглоом нь ерөөдөө босад прожектуудыг бодвол яг одоо урлагийн прожектуудыг бодох юм бол гол нөгөө нэг байдгүй гэх юм уу? Нэг онцгой юм болохоор мэдээж кодинг буюу одоо програмчлал гэж ярьдаг шүү дээ. Програмчлал одоо бичих. Програмчлал байхгүй бол тухайн тоглоом нь бол зөвхөн нэг бол хүүхэлдэй кино, нэг бол хөгжмийн бүтээл гэдэг ч юм уу. Тийм бүтээл бол хувирж байгаа хэрэг. Тэгэхээр энийг бол кодтой хойсноороо хүн одоо тэр бүтээл тухайн хүний гар дээр удирдахдах одоо юм боломжтой бүтээл болоод хүрээд ирдэг гэсэн үг. Программист түүний бол ажил бол ингэж орж ирснээрээ энэ бүтээл бол ерөнхийдөө бол тоглоомын одоо төвшөнд очиж байгаа л гэсэн үг л дээ. Удаан эрэг тайвширлаа морины татрахтай навцгийг хүлээн. Ерөнхийдөө манай студийн зорилго бол нэлээд амбицтай том зорилго тавьсан байгаа. Яг нөгөө хүлэншүрэгдсэн дэлхийд хүлэншүрэгдсэн том тоглоомын одоо үйлдвэрлэгчтэй хөгжүүлэгч гэсэн одоо нэрээ гаргах тийм өргөдөлтэй зорилготой. Одоо ер нь бол бид нэр эхнийхээ шатыг тавьж ерөнхийдөө зөвхөн нөгөө усаа тестлэн гэдэг шиг нөгөө ер нь бол шалгах маягаар ч үү тэ туршилтын журмаар бол эхний тоглоом бол гаргасан. Тэр нь болохоор 2D платформ дээр гарсан. Тэгээд бид нар урд нь нөгөө анимашныхаа туршилт дээр суурлаад 2D анимашн хийдэг байсан болохоор тэрийг илүү дараагийн түвшинд буюу одоо тоглоомын ертөнцийн хойлоо тийм төслийг бол гаргаж ирсэн. Одоо дараагийн шат нь бол дахиад том алхаад 3D одоо 3 хэмжээстэй тэгээд дээрэс нь мультиплеер буюу олон тоглогч нар зэрэг ингэж холбогдож интернетээр холбогдож бие биетэйгээ тоглох боломжтой. Энэ жанр арай илүү том жанр л да. Энэ жанр руу ингэж дахиад давхар хийцэн өөрөө хийцэн бас дахиад нэлээд одоо дэлхийн том тоглоомтой өрсөлдөхүйц хэмжээнд авчихыг юу хичээж байгаа. Цаашдаа дараагийнхаа том төсөлдөр бол ер нь энэ тал дээр соёлын тал дээр ялангуяа Монголынхаа өөр соёлын тал дээр бол маш төлхөө ажил нь маш гоё гоё санаа гарцсан байна. Ер нь нэгэнд нэрээ гаргаж байгаа учраас бид нар Монголын эслүүд Монголын тоглоом хөгжүүлэгч том эслүүд гэсэн нэрээр бид нар дэлхийд гаргаж байгаа учраас тэрийгээ дагаад бас Монголоосоо сурталчилж болох юм байдаг шүү гэдэг. Дээрэс нь одоо өв соёлоо бол маш сайн ойлгох зөв арга, ямар аргаар, гоё аргаар хүргэжтэй сонирхолтой аргаар ингэж хүргэхгүй гэдэг чинь тэр талаас нь маш их төлхөө ажиллах дараагийн бүжигт болох тийм өсөлт бүр бүхэн нэг юм талбан дотор ингэж явж байгаа. Одоо iTunes зэрэг хөгжмөн төр байгаа шүү дээ. Тэнгүүд чинь тоглоомынх нь болохоор Steam гээд ууса платформ байдаг. Энэ платформ дээр болохоор тоглоом холдож авсан хүн доорно шууд тоглоомынх нь доорно гэе ил шууд ингэ хэлгээд байгаа сэтгэлээ шууд үлдээгээд ингэ явцдаг. Тэгээд тэр үүрээ ононы системтэй өөрө позитив одоо сайн үнэл авч яана муу үнэл авч яана гэдэг нь бүр ингэ шууд ингэ дүрэн дээр чи ил гараад ирдэг. Тэгээд хүмүүсийн сэтгэлийг уншаад яг ямар асуудал байсан байна яасан байна гэдгийг тухайн нөгөө хөдөлж авах гэж байгаа шинээр хөдөлж авах гэж байгаа хүмүүс уншаад энийг би авч болох юм байна авчлахгүй юм байна гэдэг дээр шууд ойлголт авчих тийм ил тийм юу болохгүй платформ болохгүй. Тэгээд тэрэн дээр бол мэдээж манайх яг сайшаас нь зүйл болохдоор яг нөгөө зохиол, арт стайл гэд яг нөгөө нэг сэтгэлд хүргэе гэж бодсон яг тэр зүйлүүд нь бол яг хүмүүстэй батсан байна. Тэр талаар бол хүмүүс их гоё юм бол бичсэн байх. Бид нар ингээд хийгээд харуулчихвал болд юм байна гэдэг ингээд харуулчих юм бол энэ залбар бол хөгжин ойлгомжтой. Одоо манайхны нэг яг авууштай ч юм уу, шүүмжлэмэр ч юм уу нэг зан чанар байгаа монголчууд энэ нэг зүйл амжилттай болчвол төрлөө нэг шуурдаг юм байна шүү дээ. Тэр зан нөлөөлөд магадгүй бас ингээд олон тоглоомын студид гараад ирэх боломжтой. Гэхдээ бол бас тийм амархан зүйл бол биш шүү л гэж хэлээ. Гэхдээ бол бид нөө харуулж болох юм болно гэдэг нь харуулчвал хөгжих л болох гэж бодож байна. Хөш олон болох.